За сайн манайхаа эргээ та бүгдтэйгээ мөслөгийн үеийн анхуугаараа уулзж байгаадаа Bron маш их баяртай байна. Та хэд мэн ч гэсэн баяртай байвал like, sub дараад Bro-до хэр байгаагаа хэлээрэй. За хэдүүдээ шинэ бүтээгт орохоос өмнө Bron өмнөх ангиудыг тавчхан сануулад өгье. Ханфон удирдлагыг Ли ахад өгч сар бүр хангамж явуулахаа амсан үдээд визигээ зорьсон билээ. Гэвч визла мөсөнд булагдаж хасаагуурууд шатаж генераторын түүш хөлдсөн байлаа. Утаан давтаж байж цахилгааныг арайхийн сэргээсэн тэрээр Quick-ийн сэрсэн давхар портлоор Юаныгийн эгчээ агуулхаас ган хоолой татан халуун усны халаалтыг вилла даяар суйрлуулв. Ногооны цэцэрлэг дээр олон бүтлгүүтлийн эцэст эхлээд бүрэн боловсруулж дараа нь томруулбал амт хадгалагдана гэсэн дүрмийг нээж гүзээлзийн тарив. Тэр зуур сувлагч жин замаас рефлексээрээ цохиод унагсан цагаан баавгайг тижээвэр амтыг химээ авчирсан бөгөөд дубаа химээх тэр баавга чарав татдаг найдвартай тээвэр болов. Удалгүй хулууны чинээ боловсрсан гүзээлзэгнээс 3-ыг нь Рачингийн бааз руу илгээхэд Рачин, Зикси, Юаны нэр цадтлаа идэж аргав. Гитэс амар амгасан норов. Агуун гүнээс баазын цэргүүд тогтолж тэднийг сагсуу, Жан Дон шүү, эмэгтэй капитан уус шиг биетэй хуучин жинер өдөрдөж байлаа. Хинч амьд үлдэхгүй гэсэн тушаалд галзуурсан цэргүүд харахуур үзтгав. Агуулгын зэвсэг дайсны гарт орвол бослохынхан сүнэж, вилланч илэрнэ гэдгийг ойлгосон Ханфон боломжтой бол хангамжийг авна, үгүй бол бүгдийг үнс болгоно гэж шийдэн сувлагч Жиний хамт чаргаар хөдлөв. Энэ хооронд Рачин хүүхдүүдийн хамт зам сүрсэн цэргүүдийг унгаж, орцоо тесэрж хуучин Жинийг нурангийн дор болов. Гэвч мангас мултран гарахад Ханфон, сувлагч Жин хоёр буун газар нөмөрч, цасан нуранг ба уурын мананд дардлагдан бүгд амьд мултрав. Харуулын цамхагт амсгийсний дараа сувлагч Жин гурвлыг вилла руу дагуулж Ханфон ганцаараа агуулах руу хан дундуур зам сийлэн нэвтрэв. Дотор нь 2 капитан хоорондоо тулалдсан байв. Жан Дон шүү супер хүчтнүүдийг зэвсэг мэд үздэг өршөөлгүй командлагчийг буулган авч хангамжийг хуваая химэн ятгасаар үлссэн цэргүүдийг ч эцэст нь эмэгтэй капитаныг ч уралтад нэгтгэв. Тэднийг маргалдах зуур Ханфон зэвсэглийн секторын өнцөг болон бүрт тесрэх бодис нямба байрлуулж чимээгүйхэн гарахаар зэхэж байлаа. Санамсаргүйгээр Ханфон Гзасын залуу руу шууд гүйж очив. Түүний бүрэн мартсан залуу тэнд түгжигдсэн хിവэр байв. Тэдний нүд толгормогц тэр залуу сандрав. Ханфон түүнийг чивлэн буутаа нуугтан ирэхийг хараад тэр түүнийг дуугүй болохоор ирсэн гэж боджээ. Түүний айсан тусламжийн орилон хонглоор цууратаж дараагийн секундэд тэр сумаа шүршигдэв. Газасын залуу эдгээр бүх бүлгүүдийн дараа эцэст нь үхэн унав. Гэвч түүний шуугантай өхөл Ханфог ичиж орхив. Газар доорх агуулхад байсан бүх хүмүүс одоо хин нэгэн тэнд байгааг мэдэж байв. Тижээр залуу, тэнэг Ханфо амны хаасан дотроо хараан хонгил руу хурдангүй. Тэр тэнэг чангаар өөхөх хамгийн муу цагт свэх хүчээ ашиглан хэлбэлцлийг мэдэрч ардаас нь хурдан ойртож буй 2 дасан эрчим хүчийг шууд мэдрэв. Хуучин Жин болон Жан Дон шүү. Ксанг Дон шүү цэргүүдтэй тушаал өгч эхний салаанд газар зүг дагаж хонглын гарц дээр сатуулах товч замаар явахыг тушаав. Хэдийнэ тэргүүлж байсан Ханфо зэвсэг дээр хатгалтаа чангалав. Одоо нэг эргэлт хийвэл би гарна гэж тэр сөнгөнөв. Гэвч гарц харагдахтаа зэрэгцэн ардаас нь буун дуудсэрв. Жааны эхний салаа бараг нэгэн сэрэг огтлогцолт хүрсэн байв. Сомнууд агаарыг сэтлэн гарав. Инстинктээр хариу үйлдэл үзүүлж Ханфон ягаан ба ногоон гэрлүүдийг хоёуланг нь нэгэн сэрэг совглож хувцсыг нь бүхэлд нь бэхжүүлв. Тэдний цохилт юу ч хийгээгүйд цэргүүд хүсчихв. Сомнууд металл мөргөх чулуу шиг түүний дээрээс пинк хийв. Дараагийн агшинд тэд өөрсдөө кастагдж байв. Ханфо сүүлчийн нэгэн шалан дээр унах хүртэл зогссонгүй. Түүний цээж огцом дээш доош хөдөлж байв. Тэр 1 секунд удаан байсан бол тэнд хэвтэж байх байсан. Амьсгаагаа дими өрөхгүйгээр тэр хонглын гарц руу тэмүүлж тесрэх бодисын таймерыг 2 минутанд тохируулв. Цэвэр ороход яг хангалттай. 2 минут гэж тэр өөртөө чанга дуугаар хэлв. Хангалттай хугацаа. Ягаан гэрлээ дахин идэвхжүүлж тэр чулуун ханаар замаас илж эхлэв. Биеийнх нь хагасан нарийн хонголд хэдийнэ орсон байхад тэр зогсон, бэрдүүлж удалгүй галд замхрах хангамжийн улс руу эргэн харав. Яг тэр үед газарч чирв. Агуугаар гүнзгий нүргэн рүүлдэж тоосон донд сүүдэр сүндэрлэв. Хуучин Жин ирсэн байв. Асар том амтны нүд сулхан ягаан гэрлийг хармагц гэцгээв. Тэр үүнийг шууд танив. Юуи үлийн хэржигнэв. Түүний нүүрэн дээр хүзэн ядалт галзуурал болон мушгирв.
Хамфонгийн баригдашгүй нэмсэглэл, өмнөх шоосон тон тэр бүгдийг нь санав. Хуучин Жин доош гიშгэж бетонын шалыг асар том хүчээр батлав. Энэ цохилтын дор дэлхийн нугарч тогтворгүй хонглыг нураав. Чулуунууд хөрсний гулгай шиг каскадлав. Хамфо сийлинг нурахаас өмнө бараг арай гэж өнхөн гарлаа. Бүх хүмүүсээс би энэ амьтантай дахин таарах ёстой байж. Гэвч хугацаа дуусч байв. Тэр хуучин Жинийг хурдан буулган авахгүй бол өөрийнхөө тесрэгтэнд өртөх байв. Хамфон зевсгээ өргөн гал нээсэн ч хуучин Жин асар том гараа газар хүчтэй цохиж тэдний хооронд өтгөн нурангийн хан дуудав. Сомнууд хажуугаар нь өнгөрч оч шидэв. Гисэн ч Хамфон зогссонгүй. Тэр энэ нь монстрыг барьж байгаа цорын ганц зүүд гэдгийг мэдчихвэсэн ч түүний найдварууд богино настай байв. Хуучин Жин аратан шиг архиран өөрийнхөө хаастаар шууд дайрч сомнуудыг бүхэлд нь үл ошоо. Цохирт хонгозоор цохилтын давлгаа явуулав. Тэр ёолон хавиргаар нь өвдөлт өгч байсан ч сүдээ зун тэр өөрийгөө чиглүүлж цохилтоос бичин бүх булчин нь чичрэв. Тэр толгоогоо өргөөд хүсчихв. Асар том амтан өөр нэг цохилт хаяж энэ нь сүйтгэгч бөмбөг шиг бууж ирсэн ч хамгийн сүүчийн мөчөд хан телефон хажуу тийш өнхрөв. Богино хугацааны боломжийг харж Хамфон амтны хүрээнээс гарч хонглооргүй. Хамфон гартаа атгсан алсын удирдлага руу харахад хараал идэг гэж тэр бодон шүдээ зов. Алсын удирдлага эвдэрч хийж би одоо таймерыг зогсоож чадахгүй. Тэр мөрөн дээгүүрээ эрсдэлтэй харав. Асар том амтан цорын ганц гарцыг хааж байв. Одоо би юу хийх вэ? Ансгаа аван тэр өмнөх шийдвэрээ харав. Би тесрэх таймерыг ийм хурдан тохируулахгүй байх ёстой байсан. Ард нь байсан амтан сударсангүй. Хуучин Жин гараа газар хүчтэй цохиж Хамфон руу хатуу чулуун давлгаа шиг хүчтэй чичиргээ явуулав. Хамфон иргэн хоёр гараа урагш түлхэж хүчээ газар руу юулав. Газар шууд хатуурахад ягаан ногоон гэрэл ундрагаж шокийн давлгаатай мөргөлдөг юу. Хоёр эрчим хүч мөргөлдөхөд агуу хүчтэй чичрэв. Нэг хүч эвдэхийг эсрэг тал нь эсэргүүцхийг хичээв. Аль нь ч нэг инч бууж өгсөнгүй. Хамфонгийн нүүрэн дээгүүр хөл сурсав. Түүний нүд амтны зогсолт руу гясхийн дутагдлыг хайж байтал гинт түүнд санаа орж ирэв. Гинтийн шилжилтэнд тэр тактикаа өөрчлөв. Түүний алган дээрх ягаан гэрэл анивчиж хуучин Жиний доорх газар хайсан балав шиг зөөлрөв. Асар том амтан доорх шалан задрахад уйлан архирв. Түүний гар хүл нь өтгөрч буй шавар руу сорвдон унав. Хамфон энэ мөчийг ашиглаж иргэн эргэлзээгүйгээр гүйв. Хуучин Жиний ууртай орилон түүний араас цуурайтав. Хочхор залуу нагаас зогтох гэж бүү зүрхэл. Гэвч Хамфон эргэж харсангүй. Тэр нарийн хонглуудаар гүйж өмнө нь зевсэг түлшний торхнуудыг хөвөнд оруулж байсан яг тэр бүсээр өнгөрөв. Түүний содос чихэнд нь нүдэж байв. Тесрэлт босоход ганцхан минут хүрэхгүй хугацаа үлдлээ гэж тэр бодон цээжин шатаж байв. Би хорогдох газар олох ёстой. Тэр мэдэрхүүгээ гадарсангуу. Амтэн одоохондоо гатсан байв. Сайн байна гэж тэр амьсгаа ав. Наад захан тэр намайг дахин хөөхгүй байна. Тайвшрал бий болох цаг гарахаас өмнө түүний нүд дахин өргөсөв. Өөр нэг эрчим хүчний гарын үсэг хурдан ойртож байв. Байж боломгүй юм, Жан Дон шүү. Хэдэн секундын дотор Жан Дон шүү болон түүний салан эмэгтэй капитан болон хид хідэн цэргүүдийн хамт огт хилцэл дээр ирэв. Тэд гинт зогсон, бүсийг сканерд ав. Тэдний нүдэнд хинч тэнд байсангүй. Тэр өөр замаар явсан байх ёстой гэж тэдний нэг нь сүнгэнэв. Тэд болгоомжтойгоор таран алхав. Ердөө хэдэн метрийн цаана Хамфон хангамжийн хайрцагны ард хэвтэж зүрх нь маш чанга нүдэлж байсан тул тэд сонсох вэ гэж айж байв. Энэ хитрхи ойрхон байлаа гэж тэр бодов. Ахаад нэг алхам хийсэн бол би тэдэнтэй шууд мөргөлдөх байсан. Жан Дон шүүгийн дуу хоолой хурцтлыг сэтлэн хурц бөгөөд ууртай гарч ирэв. Хуучин Жин, чи түүнийг дахин алтлаа. Тэр юу юм бэ? Супер хүчрхэг хүн үү? Хуучин Жин толгоогоо гудайлгаж дуун намхан бөгөөд ичхүүртэй байв. Тийм ээ капитан, би уучлал хүсэж байна. Эмэгтэй капитан шоолгодов. Тэр супер хүчрхэг хүн бол салахад амиа хорлол болно. Тэр биднийг нэг нэгээр нь түүж авах болно. Ксан Дон шүү буцаан хариулв. Хэрв бид хамтдаа байвал түүнийг хизээж булангаас гаргаж чадахгүй. Түүний нүд алсын удирдлага дээрх анивчих таймер руу гясхэв. Гардах цөөхөн хэдэн секунд үтсэн байв. Бөмбөг ямар ч секундэд тесрэх гэж байна. Яг тэр үед эмэгтэй капитаны инстинкт ажиллав. Нэг хурдан хөжгөөнөөр тэр бууга өргөн "Хин тэнд байна? Гараад ир" гэж гинэв.
Түүний дууны цуурай танхимыг дүүргэв. Цэрэг бүр шууд тэр чиглэл рүү эргэж, буунууд нь хам фонгийн нуугдмал газар руу чиглүүлв. Бодит байдал түүнийг мөргөхөд царайных нь өнгө арилж байв. Хүүтэн агуун хананд шахагдан хам фон хоёр азгаа флат шахав. Улаан гэрэл хурдан тэлж танхимын хан сийлинг дагуу уралдав. Цэргүүд таагүй харагдаж солилцож, чулуугаар хагарлууд аалзыг явж ихэсгэд тэдний буунууд баг зэрэг чичрэв. Ханфон энэ хаасыг ашиглан хангамжийн хайрцуудыг дамжин дайсны ард хөнхөн буулаа. Тэр зүхтах боломжоо хаалтдаггүй шууд урагшгүй. Гэвч Жан Дон шүү хамгийн хурдан хариу үйлдэл үзүүлв. Түүний гарнаас дүүл тесрэн гарч унаж буй нурангийг хормын төдийд хайлж зам цэвэрлэв. Дүүз унтрахад хананд шин нүх гарсан байх бөгөөд Ханфон хэдийнэ алга болсон байлаа. Жан Дон шүүгийн нүүр уур хилэнгээр мушгирч тэр жаалыг хараал идэг. Араас нь яв. Би түүнийг андаар нь хүсэж байна. Энэ хооронд Ханфон хонглуудаар явсаар тосон дархнуудаар доторлогдсон танхимд бүтчин орж ирэв. Амьсгаагаа дээр дүүнүүлэн нэгэн торох руу харав. Түүний тесрэх бодис байрлуулсан яг тэр торох. Хэдэн цаг үлдсэн бэ? Тэр таймрын шалгуул 1 секунд. Тэр шууд иргэн хамаг хүчээрээ хар хурдаараагүй. Түүний араас Жан Дон шүү болон цэргүүд шууран орж ирэв. Жан, энэ жаалыг барьсан хүнд 100 фунт будаа, 50 фунт мах өгнө. Хөдөл. Яг энэ үед хуучинжийн араас нь ирж, "Капитан, намайг хүлээгээрэй." Жан Дон шүүгийн төвчээр алдагдаж, "Чи ашиггүй бучингийн бөн. Чи яагаад дандаа?" Түүний яриаг хурц бип чимээ таслав. Тосон торох дээрх таймер тэг заалаа. Хариу үйлдэд үзүүлэх цаг байсангүй. Бүх танхим газ гангийн шуурга болон тесрэв. Цэргүүдийг торхнуудтай нь хамт гал залгиж, хуучинжийн хүртэл асар том цохилтын давалгаанд арагшаа шидэгдэв. Ойролцоо хонгозоос эмэгтэй капитан галын давалгааг харна. "Гүй, амьдралынхаа төлөө гүй" гэж ойрлов. Тесрэлт дай уруул үүсгэж, бүх газар доорх депо сүрлэг шарах шүүгээ болон хувирв. Цаашдаа Ханфон зогсон буцаж харав. Дүл хэдийнэ агуун хагасыг залгижээ. Энэ дуслаа. Бүх зүйл алга боллоо. Гэвч түүний тайвшрах хугацаа богино дайв. Эмэгтэй капитан үтсэн цэргүүдтэйгээ галаас зугтан хонглоос гарч ирлээ. "Эмэгтэй капитан, тэнэг залуу, чи үнэхээр түлшний депог бүхэтэн тесэлж эхлэе." Араас нь нэхэх дүлийг хараад Ханфон дахин эргэнгүй. "Яагаад дандаа би гэж?" Энэ үед түүнд нэг санаа орж ирэв. Тэр хонглын хананд алгаа хүчтэй цохиж улаан эрчим хүчээ сууглалаа. Хан нурж тэдний араас хөөх гал болон цэргүүдийг хаав. Гэвч эмэгтэй капитан бууж өгсөнгүй. Тэр агаат дүүлэн нисэн мэт харайж нурангин дээгүүр хөнхөн гарч ирэв. "Чи норш, би чамайг ална." Ханфон маргалдах цаг байсангүй. Хар хурдаараа гүнгээ. "Надаас хол бай" гэж буцаан орлов. Эмэгтэй капитаны араас ирж байсан цэргүүд тийм ч азтай байсангүй. Инферно тэднийг хэдхэн секундэд заллиж, орилох чимээ нь агаарт замхарлаа. "Капитан, би чамайг үүнтэй хамт арилгахыг зөвшөөрөхгүй." Ханфон, "Хатагтай, одоо үүний цаг биш." Урд нь гарц харагдахад Ханфон, "Урд агуу байна." "Капитан, одоо тийшээ, энэ бидний цорын ганц боломж." Тэд хамтдаа агуу руу шургаж ямжив. Дотор нь ороход капитан, "Өөрийнхөө хүчээр орцыг хаа" гэж тушаав. Ханфон хоёр алгаа чулуунд хүчтэй цохиж, улаан гэрлэр хагарлуудыг явууллаа. Чулуунууд нуран унаж, тесрэгтийн аюулыг арай гэж зогсов. Гадаа бааз бүрэн хаос болж, суман зэвсэг, түлш, ээлж дараалан тесэрч байлаа. Нурангад цогцолсон цэргүүдийн орилон газар авч, газар доорх бүх систем дижбэрэн шатаж байв. За манайхаа, энэ бол одоогоор мөсдгийн үеийн маань сүүлийн гарсан байгаа бүлэг нь. Үүнээс цааш дахиж бүлэг гарах хэсэг нь тодорхойгүй байгаа. Зогсоогүй төлөвтөл байна. Бас дуусахдаа яг дахиад нэг эмэгтэй хамтран амьдрагчтай болоод дууссан байгаа үз. Брон, хэрв шинэ бүлэг нэмэгдэх юм бол дахиад оруулснаа. Тиймээс та хэд маань сайхан лайк, сабга дараад брого хүлээгээд сууж байгаарай.